126-тай парламентын хувьд бол дэг буюу тоглоомын дүрм анхнаасаа их тодорхой ойлгомжтой байхаас гадна энэ дэг өөрөө энэ парламентын олонхоор хүлэн зөвшөөрөгдсөн байж аж легитим байдлаа хадгална. За сая бол одоо төлөөлөөд бүлгүүдээс дөрөв дөрөнг гишүүн энэ дээр гарч үг хэлнэ гэдэг тооны хязгаар болон минутын хязгаар улсын их хурлын даргаын зөвлөлөөс батлагдсан журмаар зохицуулагдсан байна. Өөрөөр хэлбэл 126 гишүүний олонхоор хууль болж батлагдаагүй 10 даргаын олон хуюу 6 хүнээр батлагд одоо олонхоор батлагдсан ийм журмаар хуулиар биш журмаар ард түмний төлөөллийн мандатын эрхийг хязгаарлаж болохгүй. Энэ бол өөрөө л хүлэн зөвшөөрөхгүй. Тэгж ярих юм бол улсын их хурлын гишүүн журам захирагдахгүй. Хууль захирагдана. Улсын их хурлын даргаын зөвлөлийн батлсан 6 даргаын батлсан журамд 90 хэдэн захирагдана гэдэг ийм тогтоомын дүрэн байж болохгүй. Тийм учраас дэгд улсын их хурлын чуулганы тахимд бүлэг бүлгээс тэр дөрвөн гишүүн үг хэлэх тэр нь ямар хугацаатай байх нь дэгийн хувьдаа өөрчлөлт орж парламентын олонхоор батлагдчихж энэ цаашаа парламентын бусад легитим байдал хадгалагданаа гэсэн ийм саналтай байна.